Улсын хурлын ардчилсан намын бүлгээс улсын хурлын дэд даргад улсын хурлын гишүүн Радна Сүмбэрлийн Гончиг Дөржийн нэрийг төвшүүлснийг улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хурлаанаар хэлцлээ. Уг асуудлыг хэлэлцэх үед зарим гишүүн сонгон арханд өргөт болсон улсын хурлын дахин сонгуульд ялалт байгуулсан Сумья Узрыг тангараг өргүүлэх асуудлыг хамтдан хэлэлцээ гэсэн санал гаргасан юм аа. Гончиг Дөржийн гишүүнийг улсын хурлын дэд дарга болгоход энэ татгалдах зүйл бол байхгүй л дээ. Энийх одоо ядаад байх ч ажил биш. Таныг одоо тэр соён бутай санал дээр шилжүүлэл суулгач. Энэ ажлыг хийхээс өмнө асуудлыг шийдэхээс өмнө энэ ард түмний сонголтыг энэ их хурл маань яаж хүндэтгэж хандах юм бэ гэдэг юм л гарч ирээд байна л дээ. Би бол энэ өдрийн хурлаанаас Сумья Азрын нэр дэвшигчийн тухайн асуудлыг энэ их хурл огт хэлцэхгүй гэсэн тийм байр суурь гарсан гэж ойлгоогүй. Их хурлын дарга бол одоо нөгөө удирдлага даргын зөвлөлөөрөө хэлцэх. Тэгээд энэнийг оруулах тухайн асуудал дээр шууд хэлцэхгүй гэсэн тийм байр суурь хэллээ гэж би ойлгоогүй. Энэ 76 гишүүнээ бүрдүүлэх асуудлыг хамгийн эхний хэлж анхаарах ёстой. А гэтэл 76 гишүүнээ одоо бүрдүүлэх элэг бүтэн их хурлаа элэг бүтэн болох асуудалд анхаарахгүй одоо юу гэдэг вэ? Гончид орж гишүүнээ одоо дэд дарга асуудал ороод ирчихсэн л дээ. Энэ бол миний өмчлөл биш л дээ. Энэ бол бүлгээс гарах шийдвэр, байнгын хорооноос гарах шийдвэр, их хурлаас гарах шийдвэр. Миний мэдээд тоочлуулах, хуршлуулах тухай асуудал биш. Тэгээ би хэлж байгаа нэг асуудлыг нөгөө асуудалтай барьцлуулах таар зэрэг л одоо ямар зөрчил сүйдээ орж олдгоо гэдээ би түрүүнд хэллээ. Улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүд улсын хурлын 26 дугаар тойрогт болсон дахин сонгуул хууль зөрчөөгүй. Сонгуулийн ерөнхий ороо түүнийг баталгаажуулсан тангарагыг нь өргүүлэх нь зүйтэй гэсэн байр суурьтай байгаа юм. Тиймээс тус намын бүлэг улсын хурлын гишүүний эрхийг эхлээд баталгаажуулсны дараа дэд даргын асуудлыг ярилцах нь зүйтэй гэсэн байр суурьа илэрхийлж улсын хурлын дэд даргыг сонгох асуудлаар завсарлаг авлаа. Сонгон хайрхан дүүргийнхээ асуудлыг шийдмээр байна. Сайн нэр дэвшгч хэлжсэн асуудлыг газар газар дээр нь шийдээд явах хэрэгтэй гэж. Үнэхээр газар дээр нь ард түмэн шийдчихлээ, сонгуулийн ерөнхийлөгч шийдчихлээ, ерөнхийлөгч шийдчихлээ. Одоо энийг цааш нь өөр тавиад хойш нь тавиад байх арга газар байхгүй. Тэгэхээр энэ үнийг одоо хэдүүлээ шийдээ. Хуулийн дагуу өргөн барьсны дараа анхны хурлаар нь тангараа өргүүлэх эрхийг хэрэгжүүлэх юм өндө орё. Энэ үнийг ярий, энийг ярихын тулд манай бүлэг завсрал авч байна. Завсрал авч байна. Гончигдэр дагыг бол дэмжинэ бид нэр.